нэвтрүүлэг гэдэг нэлээд өргөн том хүрээтэй асуудлыг ярьсан. А энэ удаад болохоор наривчлахыг гэж хэлсэн байгаа. Яг ялангуяа одоо манай охтууд дөнгөж найзтайгаа танилцаад гэр бүл болохгүй байгаа энэ үед ямар алдааг гаргасан юм бэ гэдэг наривч яриа гэж байна. Тэгэхээр энэ бол бас асар их өргөн хүрээтэй асуудал. Миний мэдж байгаагаар бол үндсэн гол гол зүйлүүдийг бас ганцхан алдааг бас бүртгэж байгаа гэж байна. За энийг яагаад ярих гэж байгаа гэхээр зэрэг цаашдаа одоо хань жилтэйгээ 50-60 жил тийм за 60 жил танилж штэ зэрэг. Энэ олон жил танилцах энэ явц чиний үнц нь өндөр байх. Чиний одоо амар амгалан хань жилтэй итгэл найдвартай амьдрах энэ л үе таалга нэгдэх гэж байгаа. Тэгэхээр энэ хамгийн нэмцэг буюу хамгийн чухал юм гэж хэлдэг. За хамгийн том гаргадаг алдаа нь юу гэхээр манай охтууд дөнгөж танилцаад удаагүй байх таарсан. Яг л нойтой хамаа шиг ата зангу шиг ингээд хурцан наалтчаас салтгүйний зангу тийм маягтайгаар харилцаад эхэлдэг. Одоо байнга хоноос ноцтаал чи ягаад ирэхгүй байгаа юм? Ягаад надад залахгүй байгаа юм те? За жишээлбэл мөн ямар алдаа хийдг вэхэр нэг их одоо нүүн хичээс хувц устдаг те? Хамаг ингэртэйж гаргасан, хамаг тайл хөл гараа гаргасан ч байдгийн юм. Тийм хувц устдаг. За энэ ийм хувц чинь ямар мэдээлэл өгч байгааг ирчүүд те? Гэхдээ бол би бол билээ. Намаг бол авч болно шүү гэсэн ийм мэдээллийг цацчихдаг. Гэтэл л яг хөө тэр охин болохоор хамгийн гоёроо хувцлаа тэр залуу л үртэ татгах гэдэг нь та тийм үү? Тэр энэ мань өөрөө алдаа болоод байдаг байхгүй юу? Гэтэл ирчүүд юу сонирхч байдаг вэ? Айл болох битүү хувцтай ч юм уу тийм үү? Айл болох одоо өснө болтой байгаа тийм задгаа өснө ямар байх болч гэдэг юм. Иймэрхүү хандлагатай байж байдаг байхгүй юу? Тэгэхээр манай охтууд энэ дээр хичээснээсээ болж алдаа гарах. За ямар жишээ нь яаж хичээж байгаа юм гэхээр дөнгөж удаагүй танилцаад удаагүй мөртлөө одоо ярилцчих хоорондоо маш инээдэг тийм худлаа инээ гэдэг юм. Эсвэл одоо ярианы хандлага гар хөлний хөдөлгөөн яг өөрөөрөө байж чадахгүй байх зүйлээ яг сэтгэл хөдлөж болно. Гэхдээ өөрөөрөө байх нь хамгийн чухал юм. Тэгэхгүйгээр ингээд хичээснийг бол ирчүүд бол шууд л мэддэг. Энэ үнэхээр хичээгээд байна уу эсвэл угаасаа юм юм гэдэг. Ямар ч хэрэгтэй юм инстинктээр одоо дотоод рефлексээр мэдэмжээрээ мэдчихдэг байхгүй. Тэгэхээр энийг бас бид нар манай охид бүсгүйчүүд бол заавал анхаарч явах ёстой. За угаасаа хитрхээ тод гэрэлтж байгаа дэндлүү яадаг вэ? Маш хурдан л унтардаг тийм ээ. Тэр дэ адилхан дэндүү гоё одоо дэндүү богны хугацаанд чи маш халуун юм харилцаг үсгэл тэгэл унтрах нь маш хурдан байдаг байхгүй. Тэгэхээр заавал хугацаа шаарддаг. Хугацаа шаарддаг. Чи ямаагүй танилцаад удааг өрсөн ч гэсэн тэр залуу чам руу одоо уцтахгүй ч юм уу тий холбоо байхгүй байл тэрэнд өрөөсөө санаа зовох хэрэггүй. Чи өрөөсөө хойноос уцтаад байх шаардлага байхгүй. Үнгэр ч юм чамааг бас аятайхан эмэгтэй байх боломжийн охин маань бодсон л бод тэр юм байна шүү дээ. Тийм учраас өрөөсөө тэрэнд бол яарах шаардлага байхгүй тийм ээ. Өөр бүсгүй залтаж чулуу гэж санаа зовж өөрөө зовж хол чи өөрөө дуртай юм хийгээд өөрөө хүссэн юм хийгээд явж идэл аянда тэр хүмүүс чамаа харна шүү дээ. За энэ өөрөө хийх гэсэн юм да зорд өөрийнхөө зорилготой өмнөч өөрөөрөө байж чаддаг ийм эмгтэн нэг анхны дүнслүүд бол бий болж байгаа тийм. За охтууд бол дөнгөж удаагүй за гэр бүл нэг гэрт орсон байна ч юм уу дөнгөж удаагүй гэр бүл одоо нийлээд тийм удаагүй мөртөл бүхэл ажлыг хийгээл эхлэх юм бол чи өөр хүн чинь бас унгааж лээ гэсэн үг. Чи бүгд нь хийж тийм чи тэр залуу юу гэж өөрөө хэлэх юм бэ? Чи бүгд нь өмнөөс нь хийж эд чи нэгэнд бүгдийн эхнээсээ хийгээд ихэлсэн л бол насан туршдаа наадгаа бүгдийн өөрөө хийгээсээ яваа. Яагаад заавал чи бүгд хийх ёстой вэ? Хоолоо, хувцас авах, эндүүдэг одоо өөрөө байдаг гэр цэвэрлэгтэй дээрээс нь шир санхууч байдаг юм байна. Манай бүсгүйчүүд бүх ачаал их бидээр дааж байгаа. Насаараад өөрөөд явж байгаа хүмүүс шүү дээ. Тэд нар чи өөрсдөө энийг хийгээд ихэлсэн учраас эрчүүд нь угсаа манай эхнэр энийг хийчдэг учраас би заавал хийх албагүй гэж бодсон байхгүй юу? Тэгм учраас энийг бол маш анхаарах хэрэгтэй. Тэр хүн бас л гэр бүлээ оролцоо, цэвэрлэгээ, юу гэдгийг хоол ундэндээ оролцох хэрэгтэй. Өнөөдөр хот хүрээ газрын одоо энэ залуучууд чинь гадаа гарч адуу мамж хийр хонж байгаа ш. Тэр морь сургаж байгаа ш, тийм ээ. Тэрнтэй адилхан яг л одоо ажилд явбал жирийн яг эмгтээтэй адилхан ийм л орчинд байгаа штэ. За дараагийн том алдаа юу байдаг гэхээр эрэгтэйчүүд одоо өөрийгөө илэрхийлэх боломж нь олгодгүй. Түг санцаад бас удаагүй гэр бол болоод байгаа байхтай. Эхтэй оо хань ажилчин ч юм уу тэр найз залуу юу хэлэх гээд байгаа. Өөрөө яаж хэрхэлэх гээд чиний төлөө юу хийх гээд байгааг нь хараагүй яж төрүүлээд өөрөө одоо санал болгоод төрүүлээд тэгэлд ангилдаа мэдгүүгээд идэг. Энэ өөрөө том алдаа байдаг. Гэтэл чи өөрөөрөө байж таад тэрийг нэг айхтар бүр тэгж унт тусаад байгаа гэдэг илэрхийлэхгүй байх тусам чамааг сонирхож эхэлдэг.
чи ямар хоолн дуртай, ямар кофе дуртай юм, байхын дуртай юм, өглөө усаар юу идэв, ямар өнгийн хувцас дуртай, тий, юу өмсөх дуртай гэж гэдэг юм уу. Гэр бүл нь ямар, чиний аав ээжийг сонирхох, ах дүү хамаатан ямар гэдэг чиг. Энэ бүгдийг тэр залуу чиний чамайг сонирхож эхэлдэг байхгүй юу? Энийг хүлээх хэрэгтэй. Тэгэхгүй юу юугаа зүгээр буут тийгэл юу юугаа хойноос нь үздэг тахаар чамайг сонирхвал байх. Бас нэг дараагийн том алдаа бол манай охтуудын гаргасан асуу. Эмэгтэйлэг бус байдал. Эмэгтэй хүмүүс байгласаа эмэгтэйлэг байх ёстой тийм юутай шүү дээ. Гэтэл зайхтай хуучны иршүүд тийм эмэгтэйчүүдийг бол үгүйсэхгүй. Янз бүрийн айчин баат энэ бол нэг тал. А гэр бүлийн хайрцан дээр эмэгтэй хүмүүс эмэгтэй хүмүүс бол ахстай. Жишээлбэл манай охтууд ямар алдаа гаргадаг вэ? Найз залуу нь байсаар байтал ер нөхөр нь эсвэл байсаар байтал чинь усаа зөөжгүй. 20 литр, 10 литр усыг хоёр талдаа гараалцдаг. Асар болгоод тэр өсөө гоч гүдэг тийм ээ. Эсвэл одоо гаднаас ингээд шууд одоор нүүрс оруулж ирэх гэсэн. Зуухныхаа өмнө тачигнал нэг гараараа хийгээл. Нөгөө гараараа ингээд фижигэн юм аа хийдэг. Эсвэл хажууд нь ингээд алхах хадаас бах барай тэгэл хам нэг юм хатаал ингээд бараг юм хөрөөд хийгээл. Энд чи өөрөө хэдийгээр чи юм аа амжуулж хурдан хийж байгаа боловч эр хүнийг хинч биш болгодог. Тийм юм их эрх эмгтэй хийчихэж байгаа болохоор тэр эрхтэн өмнөөс нь босч очих юм хийхгүй. Тэгэхээр зэрэг эмгтэй л байх хэрэгтэй. Чи туслуулж явах хэрэгтэй тийм. Заавал чи ганцаараа хийх ёстой биш байхгүй. Чадчихсан ч гэсэн. Тэгэхээр зэрэг миний хань энийг хийгээд өгч. Миний найз энийг туслаад өгөөч. Тэгжээж чи тэр хүнд тэр эрхтэй тэр залуу энэ бүсгүүд би хэрэгтэй хүн байна гэдэг мэдэр штеп. Өөрөө тэр бас хүч чадалтай эрх хүн гэдгийг харуулах тэр нөхцөлийг олох ёстой. Тэрийг олохгүй байсан манай хүүхэд нь эхнээс нь бүгдийг нээсэрэгэд эрчүүд нь хинч ч уучраас сэтгэлээр юм гадуураар найс төг өөр юм цатаар өөр одоо хүлээж авахгүй юм л хүсдэг гэж байна. Манай охтуудын гол басны том алдаа бол эрчүүдийг сексэр татна гэж болоодгүй шүү дээ. Секс бол зүгээр хүний физиологийн шаардлага хэрэгцээ тийм үү? Гэтэл зөвөр харилцаач л байхгүй юу? Чи тэр эрэгтэй хэр хүндэлж байна? Эр хүн гэдэг талаас нь яаж харж байна те? Чи өөрөө хэр эмгтээлэг байж байна? Яаж одоо өөрийгөө арчилж байна те? Өөрийгөө хэр хайрлаж байна? Энэ бүгд чинь эрэгтэй хүний чамд хүсэх, сонирхох, хайрлах, ихрээлэх, чамд халамжлах тэр мэдрэмжийг өгч байгаа. Тэр мэдрэмжийг өгөөг бол эмгтээ минь хичнээн одоо өөрөө мундаг супер дайчин байгаад нэмэр байдаг юм байна. Энэ бол одоо хүний амьдралд юу их тохиолдог вэ? Миний өөрийн амьдралд ч гэсэн янз бүрийн байдлаар бас урд өмнө бас мэдэрч ийсэн, ойлгож ийсэн юм бас байдаг. Тэгээ манай зөвлөгөө авч байгаа бүсгүүчүүд наач гэсэн энэ дээр өрсөгөн болсон бошоод байгаа процессыг ярьж байгаа л да. Тэгээ энэ алдаанууд бол их энгийн юм шиг хөртлөө асар том байдаг. Үнэхээр чи эхнээсээ хязээч гэр онц хөртлөлтгөө хязээч одоо хувц индүүлдүүлдэггүй бол тэр ихтэй хязээч хийхгүй асаараа тэр чи хийхгүй шээ. Яагаад гэвэл чи хийчих юм чи. Чи мөнгө олчж байгаа юм чи. Би яах ч мөнгө гэдэг явах. Би зөв найзтайгаа тоглоод шовдоо явж явах зүг. Ийм бодолд төр шүү дээ. За. За бас нэг том алдаа байдаг. Эмэгтэйчүүд мань өөрийгөө бусад эмэгтэйчүүдтэй харьцуулдаг. Тэ? За, чиний өмнө найзлж исэн бүсгүй чинь ямар шуб бүсгүйсэн. Чамаас хэд ах байсан, зүү байсан, хэр биетэй байсан, тийм ээ? Царайдсан ямар байсан, зургийн үзий анатараа гэж ингэж ямар боловсртой байсан ш. Энэ бол өөр айгүй том л та. Чи изээж өөрийгөө өөр хүнтэй харьцуул зэрэгцүүлж доош нь хийх юм уус хэрэг байхгүй байхгүй. Чи бол чи. Чи өөр хөрөл байх хэвээр. Чамаг өөрийнхөө чинь хүлээж авч хайрлах хэвээр л байхгүй. Тэрнээс шин нэгнийг дуурайж хинээс илүү гарах гэж байгаа даа биш. Тэртээ тэргүй чамаг чи тэр залуу таалагтаад чамаг хүлээж аваад байгаар ч хүлээгээд ихний ялж тавцсан байгаа шүү. Чи гинт 1.68 м дүртэй бол 1.70 болохгүй. Яаж хичээгээд болохгүй үстэ. Яг тэрнтэй адилхан чиний сурсан зам бол гинтгэн өөрчлөгддөг л байхгүй. Тэр чи өөрөө л байх хэвээр. Чи өмнөх эрэгтэй эмэгтэйтэй өөрийгөө харьцуулаад, төрлөөр уулзаад, уулзж байгаа тэр эмэгтэй нь ямар хүнтэй уулзж байгаа, тэр нь ямар хувцс өнгөссөн байна. Одоо юу ч гэдэг ямар ажил тааж байдаг юм. Өмсөн зүйлс нь хараад энэ нь бол өөрөө чи өөрөө өчүүхэн болж харагдаад байдаг. Тэр ерөөсөө гол биш шүү дээ. Одоо орчин үед бол ерөөсөө танаас ажиглаж байх цалууч. Манай эмэгтэй ер нь бол одоо глобалчлагдчихлээ шүү дээ. Тэгэхээр бид нар нөгөө өмсөн зүйлс гэхээсээ илүү хүний толгойн доторхтой айгүйх үнэлж дүндэг болчиход байна. Тийм учраас хүн гялгар өмссөн байна уу? Эсвэл зүгээр юм жирийн цав сорооч өмссөн байна гэдэг бол одоо нэг сонирхоо болчиход байна шүү дээ. Тэгэхээр тэр өмнөхтэй өмнөх эрэгтэй эмэгтэйгийн тухай үүснэ. Нэг сонирхоод бол шаардлага байхгүй. Үнэхээр тийм нэг асуугаад яриад ярмаар байгаа бол энэ ганцаа юу та асуунт тэгэл болоо шүү дээ. Тэгэхгүй дахин дахин асуугаад ч юм уу тийм.
ийм их нөхцөл гараад идэг. За нэг том алдаа би бас нэг өөрөө дутагдaltaй талыг ярьдаг. Би айгүй майх шилэгтэй шүү дээ. Эсвэл одоо би айгүй ингээд жижиг юм өртөө тий. Эсвэл миний гар айгүй ингээд юм борштой ч гэдгийг юм уу тий. Өөрөө сул талыг ярьснараа манай эмгтэчүүд өөрийгөө хизээж ажиглаагүй байсан. Тэр найз залуу юм ер нөхөр нь хизээж ажиглаж хараагүй харагчгүй байсан юмыг ил гаргаж харуулдаг. Өөрөө дутагдлыг хэлдэг. Би хариунтай гэж хэлдэг байхгүй. Тэгэхээр нэрэ энэ чинь хариунтай байсан юм бэ штэ гэдэг байхгүй. Тэ мэ? Гэтэл чинь чамаг аюу гой супер бүсгүй гэж харж байгаа штэ. Тэрийг би яагаад эвдээд байна? Чи бол ямар ч одоо байдлаар бол чи л бол чи. Чи заавал хэн нэгэн зориулж өөрийгөө өөрчлөх албалахгүй. Чи өөртөө зориулж өөрийгөө өөрчлөж болно. Харин хэн нэгэн зориулж өөрчлөх гэдэг бол хамгийн гол. Би тийм штэ. Миний тэр юм штэ гэдгийг нь гаргаж иж ярьсанасаа болоод буцаад хэзээ засаршгүй нөгөө өөр тийм чинийхээс илүү гоё хүлтэй хүүхэн харах ч юм уу тийм ээ. Тэр инстинктийг хөдөлгөө ажилладаг байхгүй. Эцэг замдар. Одоо бид нар амьдралдаа зөндөр харддаг штеп. Маш гоё ингээд гоё залуу тийм ээ. Боловсролтой ингээд одоо юу гэдгийг биеэс авч явдаг юм залуу байдаг ч үгүй л дээ. За эхнэр нь ингээд ажиглаад харахад бол руус хээш аагүй ч юм тийм ээ. Ингээд тас тас хөрсөн ч байдığım уу. Тэг амхан бондуур ч юм уу тийм ээ. Бормор ч гэдэг царайс тийм ээ. Бусад хүнтэй харьцуулахад одоо яагаад ийм хүүхний ийм залуу тоос юм бэ? Залуу хайтайхан гоё залуу байна гэж хэлэхээр гэтэл тэр чинь гадаад үзэмж биш байгаа гэдэг хэлээд байгаа байхгүй юу? Гадаад үзэмж ерөөсөө юу ч өгөхгүй хэлэхгүй. Тэр өөрөө зүгээр л тэр хүүхний харилцаа өөртөө өөрийнхөө бодсон зорьсон юмдаа хэр өнөж байна. Өөрийнхөө шийдвэрийг яг шийдвэрээр л байж чаддаг. Тэ чинь тэр ихтэй хүний татчихсан л гэдэг байхгүй юу? Харилцаа. Одоо би төрөчийн уулзсан дээр явжсэн манай тэр найз хүн маш их та сэтгэлийн өөрөлтөө их сайхан инээдэг те аюу хөвчөлтэй жоох юмны сайн талыг олж хардаг тийм байхгүй тэрнгүүд тэр залууг өөртөөс бүр аюу их татчих. Зүгээр нэг хайрцараас анзаарахад ямар сандал дөнгөж хаалгад огшоод орж ирэхэд пичгэнд хөвхтөө шуугда бүгдээрээ гүйж очих юм бэ. Тэр ч өөрөө аюу их намайг яаж их хүлээсэн юм бэ те эдгэрөө надад ямар хайртай мэ гэдгийг хэлээгүйгээр үйлсээр үтэлж байгаа байхгүй. Угасаал тийм юутай сурцсан тэгээд тэр нь өөрсдөө ч гоё гэдэг. Ингээд гэх мэтлэнээр ярьж байхдаа ингээд инээгээд болж байгаа юмны сайн зүг талыг нь олж хараад сөрөг талын төгсгөл өнгөрөөд ингээд явчих сургалт бас зүгээр. Тэгээ эр хүн гэдэг талаас нь бид нар олж харах хэрэгтэй байхгүй да. Эр хүн гэдэг чинь хөвгмөч ингээд жижигжээд нэг живживживээл янз бүр юм яриад тийм суух яггүй штэ. Гур ерөнхий юмнуудыг бол маш товчхон ойлголцдог юм байдаг. Тэгэхээр энийг бол бид нар бас харж ялцж байгаа юм шиг ярьж байгаа хэвээр. За. За, манай өсгөөчүүдийн бас нэг том алдаа байдаг. Тэр юу гэхээр өвөлдөг. Яа, ястаа бүр хэцүү шттэ. Ерөөсөө өглөө усаал өглөн, шүн өглөн, орой өглөн гэдэг. Харлаа л бол өглөн. Ерөөсөө үйлс болгоны нэг шөөмжлэл өглөөд иддэг. Үйлс болгоны шөөмжлэл өглөөд. Энд чинь өөрөө аюу хүнд артанд орлоо. Хэдийгээр чи өмнөхөр сайхан хүн те чи бол хайраад атсан байж болно л доо. Гэхдээ чи өглөөд ирэх юм бол тэгэл маш хурдтайгаар чамаас хүн төрөх холхон байх эсвэл хүч цан чигсаад чихээ амраах юм боддогч юм. Яагаад тэгэхээр зэрэг эрэхтэй өмнө чих бол маш богино хугацаанд залхаж хэлдэг юм. Тэгээ яг эрэхтэйчүүдийн онцлогийн талаар энэ дараагийн хэсэг байна. Энэ бол яг манай эрэхтэйчүүд өгтөдөө гарах том алдаа байна. Бас нэг л хэсэгтэй. Ер нь их олон алдаа бий. Гэхдээ тэр болгоныг бид нэг наривчлаж ярих бас цаг хугацаа бас бага бах тийм ээ. Тэгм учраас гол алдаануудыг л бас хэлэх гэж байна. Тийм учраас уурласан ч гэсэн бид нар үйлдэлээр үзүүлэх хэрэгтэй болохоос биш. Өгөхгүй, уурлахгүй. Ирчүүд юу гэж бодож байгаа түүхээр одоо хажууд нэг бүсгүй өгөхийн оронд өглөөгийн сонсчихын оронд Майк Тайсонтай гараад араундд тест нам цохулсан дээр гэж хэлдэг. Гэж хэлдэг бол тэгж эргэжтэй ч жишээ болгож ярьж ирсэн байна. Тэгэхээр тийм шууд асуудлыг нэг үсэн шийдсэн дээр зүгээр л ингээл мэрүүлж ирснаас гэж хэлж байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр яаж талах вэ гэсэн юм бэ? Товч тодорхой ойлгомжтой асуудыг шийдэж өгөх хэрэгтэй гэсэн үг байна. Гэхдээ энэ дээр чинь одоо товч тодорхой гэхээр ганцхан шийдвэр байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхэд бол байгаа. Тэр аргуудыг бол янз бүр хэрэгжүүлж болно. Гэр бүлтэй ботсон хойно одоо яг юун дээр анхаарах вэ гэдэгтээ би баяны дараагийн дараагийн дараа яаж таарах вэ? Залууга өөрийгөө илэрхийлээд чамд одоо туслах гав нэгтэйж байгаа тэр боломж нь бити алдлаа. Бид нар чинь чиний төлөө одоо хийх гээд гэр бүлийн гэрээ мөнгө олох гэж байна тийм.
чамд хоол сайхан хийдгээ харуулах гээд байгаа чинь сууж яа. Тэгэл өөрөө чи хоол хийдэг юм уу те. Сууж яа сайн бол нуу 30 минутад ухаага. Тэр залуу чамаас илүү гоё угааж чамаас илүү гоё юм дүүд гэж хэлсэн шүү дээ. Ийм юм дээр итэ алдаагаа мөн асууж үү те. За тэгээ дараагийн уулзсан дээр ирчүүд идчих одоо ямар ямар онцлогтой байдгийг вэ гэдэг бас нэрвчилж ярив. За баяртай.